Жавхлан сайдаас нь 2 дугаар асуулт асуумаар байна. Эрүүл мэндийн даатгалын сангийн чинь орлого зарлалыг батлахтаа бид нэр төрлөөр нь батлагдаг л да. Өмнө тэгж явж ирсэн. Энэ жилийн өргөн барьсан төслийг харахтаа эрүүл мэндийн даатгал сангийн орлогыг нэр төрлөөр нь батлахгүй нийт төнгөөр нь батлална гэдээ оролцсог. Яагаад ингэж байгаа юм бол ажил олгогчийн төлөх шимтгэл нь, ажилтны төлөх шимтгэл, хамгийн гол нь төр хариуцах иргэдийн шимтгэл гээд ингээд нэр төрлөөр нь тавьдаг шүү дээ. Ингээд бүүн дүнгээр нь тавьдсан байх. Энэ яаж байгаа юм? Цаашдаа ингээд хилцүүлэг явцад өөрчлөх юм болов уу? Ямар учиртай ингэ тавьсан юм бэл? Хоёр дахь асуудал нь за наа та нас яг ингээд гүйцэтгэлээр нь хувааж аваад сайхан болгоно гэдэг. Наа санч нь эрүүл мэндийн даатгалын санч нь одоо 23 оноос ерөөсөн чөлөөт үлдэгдлэг болно шүү дээ сайдаа. Тэгэхээр одоо чөлөөт үлдэгдэлтэй болохтой ямар арга хэмжээ яг сангийн бие даасан байдлыг яах юм? Цаашдаа ядаж эхний алхам болгоод төр хариуцж байгаа иргэдийнхээ шимтгэлийг ажилтан хүний төлж байгаа шимтгэлтэй үе шаттайгаар хүргэх ийм одоо арга хэмжээ ядаж эхний ээжинд авахгүй юм уу? Тэгэхгүй бол наа санчин юмдгээ цаашдаа таавлаа сайханд ингээд гүйцэтгэлээр эрүүлэн даатгал сангаас авгүй түлхээд байдаг. Наа санчин сүйлдсүүлдэ өөр ингээд эдийн засгийн бие даасан байдал нь байхгүй болчих нь гэсэн юм нэг асуудал. Хоёр дахь асуудал нь гурав дахь асуудал нь ковидын хувьд ирсэн нэгнээс үйлчлэн зогсноо. Гурав дахь асуудал асууж байна. Гурав дахь асуудал нь ковидын хуулийн үйлчлэн нэг сарын нэгнээс зогсоно. Тэгэхээр энэ эрүүл мэндийн тухай хуулиар нь нийтийн хамарсан энэ гамшигт одоо халдварт өвчин гарсан болвол эрүүл мэндийн даатгалынхаа хуулиар нь эрүүл мэндийн тухай хуулиар нь төр хариуцах ёстой. Тэгэхээр энэ ковидын хуулийн үйлчлэн зогсохлоор ирэх жилийн ковидын зардлыг улсын төсөөс шууд одоо өгөх гэж байгаа вэ? Яах гэж байгаа вэ? Одоо бол эрүүл мэндийн даатгалын сангаас хаврын төсвийн тодтоглоор нэг юм бантан хотгаал явцсан шүү дээ. Ийм гурван асуулт бол байна. Төр хариуцах нөгөө халдварт өвчин нийт хамрсан халдварт өвчний зардлыг төр хариуцнаас эрүүл мэндийн тухай үлдээх шүү дээ. Ковидын хувьд зогсчлоор та энийг хэрэгжүүлэх үгүй гэж. Эрүүл мэндийн сайдаас та хавар гүйцэтгэлээр санхүүждэг болсон учраас цалин нэмэгдүүлэх боломжтой. Эрүүл мэндийн ажилчдын салин 2 сая төгрөгт хүргэнэ гээд үйлдвэрчний эвлэлтгийн байхан хэвлэл мэдээлэл ярьсан. Үйлдвэрчний эвлэлтгийн гэрээ байгуулсан юм байлээ шүү дээ. Тэг одоо хэзээ энэ 2 сая төгрөгт хүрэх юм? Хоёр дахь асуудал нь эргэжил та салин 20% нэмнэ гэж яриад байх юм. Би бол сангийн сайдын яриад байгаа зүг баглаа гэж бодож байна. Гүйцэтгэлээрээ санхүүжт авч байгаа нөхцөлд салин одоо 30% нэмэгдүүлнэ, 20% одоо нэмэгдүүлнэ гэж одоо ярих нь зөв буруу юу? Үнэхээр одоо гүйцэтгэлээрээ санхүүжт авч чадчих байгаа бол тэгээд одоо салингаа 10%-аар ч 20%-аар ч 40% нэмэх одоо боломж нь нэгдэд одоо явах хэрэгтэй юм шүү. Тэгээд яг таны яриад байгаа 20% салин нэмнэ гэж ярьж байгаа чинь бас энэ нэг шинжилтэй чинь зөрчилдөх гээд байгаа юм шүү. Би бол тэгж хараадах. Энэ гүйцэтгэлээ санхүүжүүлнэ гэдэг чинь тэгээд сангийн сайд итерхэр ойлгож яадаг бол доо. Сумын эрүүл мэндийн төв нийт санхүүжилтийнхээ 11%-ийг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжт авдаг шттэ. Энийг нь таахгүй мэдчихэж байгаа ойлгүй дээ. Энийг мэдсээр байж тэгээд одоо тэр 11%-ийн санхүүжт эрүүл мэндийн даатгалаас авдаг сумын эрүүл мэндийн төвийг яаж одоо гүйцэтгэлээ санхүүжт аваад салингаа нэмээ сайхан болгоно гэж одоо яриад байгаа. Би ерөөс ойлгохгүй байгаа наатахч. Хувийн имлгүүд бол ашигтай байгаа юм. Клиник имлгүүд бол та нар яриад байгаа ч юм бас болж байгаа юм. Сумын имлэг, өрхийн имлэг дэр үнэхээр энэ ч одоо хүнд байгаа шүү сайтай. Энийг ойлгож байгаа үсттэй. Хамгийн гол хүндрэл нь боловсрол дэссэн гарна. Гүйцэтгэлээ санхүүжилт хувьсах зардлаа нүгнэ гэдэг байгаа юм. Гарааны ижил нөхцөл байдлыг нь бид нар хангаж өгөхгүй бол боловсрол дэсч тэр эрүүл мэндийнч тэр эн чинь маш одоо хүндрэл. За, Чинзориг гүшүүн 1 минут нэмж өгье. Бид нар банкны орноос байгуулсан ажлын хэсгийн хүрээнд би Төв аймагт очиж ажиллаж үзсэн. Төв аймгийн имлэгт PCR аппарат байхгүй, томограф аппарат байхгүй, аймгийн нэг имлэг шүү дээ. Тэг ийм одоо онцлогоо шинжилгээний тонот төхөөрөмж байхгүй байхт чинь наад одоо үйлчлэгээ үзүүлээд даатгалын сангаас санхүүжилт аваад бүх юм сайхан болчихно гэж юусэн хэлэх арга байхгүй. Аймгийн имлэг ийм тонот төхөөрөмж байхгүй байхад сумын имлэгт бол юу ч байхгүй. Тэгэхээр сумын имлэгч нь бол гүйцэтгэлээрээ санхүүжтэй бол сайхан болно гэдэг нь бол үнэхээр одоо хүндээ. Ариун сая сайдаас нэг асуулт байна. Байдал бол амаргүй шүү дээ. Хоёр дахь удирдлын статистикийн мэдээгээр ажилгүйдлгүй байгаа хүний тоо 20% нэмэгдсэн байна. Өрхийн зарлаг 10% буурсан байна. Ийм нөхцөл тэгээд бусад төрлийн албагчдын салин нэмэгдүүлэх, тэтгэврийн
орлого тэтгэр мэтгэрийг одоо нэмэгдүүлэх арга хэмжээ авахгүй юм уу? Манай салбараас одоо юм үлдчихэж байгаа юм уу? Хүүхдийн мөнгөний сангийн юм. Тодтох уу та яах юм аа? Чинзэрэг дараа нь тодтох уу? За сангийн сайд эхлээ, дараа нь эрүүл мэндийн тэгээ хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд. За чөлөөт гүшүүний асуултанд хариулъя. За яг үнэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн орлого гэж бүүндэн тавьсан байгаа. За та бол одоо хамгийн сайн олох хүмүүс нэг гэж бодож байна. Тэгэж нөгөө нэг бүрээр нь тавьдаг байхад одоо төрийн албаа агч нарыг чинь нэг бүрээр нь тавьдаг гэсэн шүү дээ. Тим датан дээр үндэслэж. А эрэгчлэл жишээ нь дөрвөн салбарын төрийн албаа агч нарыг бол ингэх боломжгүй болж байгаа. Боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, за соёл урлаг, спорт гэдэг. Тийм учраас 22 оныхын эрүүл мэндийн даатгалын сангийн орлогыг бас тэгж шууд задлж тавьж болохгүй байгаа учраас ингэж бүүндэн тавьсан байгаа шүү. Нэг ангиллаар төлөвлөсөн гэсэн үг. За тэр ковидын эмчилгээний санхүүжилт гэж та би буруу ойлгоч уу яа? Тэр тарифын чинь бол ковидын хуулийн дээр үндэслэж биш шүү дээ. Эрүүл мэндийн тухай хууль бол эрүүл мэндийн даатгалын сангийн тухай хуулиар үндэслэж эрүүл мэндийн сайд сангийн сайдын хамтарсан тушаал баталдаг. Тэр тарифыг хэлж гинөө. Тэр тарифыг хэлж байгаа бол энэ ковид үйлдэлтэй бол хамаарахгүй. Өөр яг эрүүл мэндийн сангийн даатгалын тухай хууль болон эрүүл мэндийн бусад хуулиар ингэж зохицуулагдаад явна. Ковидын хуультай зэрэгцэж зогсохгүй. За хэрвээ та би буруу болгосон бол та дахиж залруулж асуугаа. За тэр анхны шатны сумын төвчний эмнэлэг болон өрхийн эмнэлгүүд маань гүйцэтгэлийн юу санхүүжилттэй одоо гол орлогоо гүйцэтгэлийн санхүүжилтээр л авахгүй шүү дээ. Нэг нөгөө юунд нэг иргэнээр тооцсон санхүүжилттэй ихэнх төсвөөр авдгаараа ингэж явна шүү дээ. Үгүй ээ. 11% авдгаас гадна бусад тэр гүйцэтгэлээрээ ч авна. А нэг иргэнээр тооцсон санхүүжилттэй ч авна шүү дээ. За али хин санжид орж элчин дээр хариулаад байгаа нэмэд. Чинзэг шүний яриад байгаа бид нар хяналтын ажлын хэсэг бүх шатлын эмнэлэг аймаг сум явхад яг юм байсан шүү. Тэгэхээр маш тодорхой хариулаад 22 оныхад төсвөөр засахгүй эрүүл мэндийн яамныхаа өөрсдөө мэдж байгаа шүү. Тэгээ дуугаад байгаа юм. За санжид орж 2 дугаар микрофон. Дугаар микрофон асцсан байна. 2 дугаар микрофоныг өгдөө. Сангийн яамны зарлагын хэлтсийн дараа санжид орж гүшүүний асуултанд хариулъя. Анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа өрхийн эмнэлэг, сумын эмнэлэг дээр бол за гол санхүүжилт нь бол нэг иргэнээр тооцсон санхүүжилт дээр бол санхүүжилтээ авч байгаа. За анхан шатны эмнэлгийн гол зорилго бол өөрөө урчлан сэргийлэх, хяналт тогтоох энэ төр байгаа. За дээрэс нь нэмээд боломжтой одоо эмнэлгүүд нь өөрөө сумын эмнэлэг бол бага хэмжээний мэс заслыг хүүхэд дөрүүлэх одоо ийм эмчилгээнүүдийг бол хийдэг. За үүн дээр бол гүйцэтгэлээр санхүүжилт авдаг. За энэ нь бол өөрөө нийт тавьж байгаа санхүүжилтийн бол 10-30% ер нь эмнэлгүүдээр бол бага хувь эзэлж байгаа. За цаашдаа бол эрүүл мэндийн салбар дээр бол бид нар анхан шатны одоо тусламж үйлчлэгэн дээр бол илүү тэр нэг иргэний тарифаа нэмэгдүүлэх, илүү урчлан сэргийлэх одоо энэ чиглэл рүүгээ бол явах одоо тийм одоо зорилго зорилттой явж байгаа. Баярлалаа. За энэ хол цайд 6 дугаар микрофоныг өгье. За чин зөрг гүшүүний асуултанд хариулъя. За 21 оноос эхлэн гүйцэтгэлийн санхүүжилтээр санхүүждэг болсон. За ингэснээрээ тухайн эрүүл мэндийн байгууллагууд гүйцэтгэлээр санхүүжиж зоолсон орлогоосоо тухайн эмч за тухайн багт нь бүр нэс засал хийдэг багт нь хүртэл энэ цалингийн урамшууллыг хэд дахин өсгөж өгөх боломж болцоол бүрдэж байгаа. За ийм ч утгаараа бид нэр энэ цалинг 2 сая төгрөг байтугай цаашаа бас ингээд нэмэгдээд авах бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За энэ жил 22 оны төсвийн шинжилт бид нэр бас даатгалын сангийн бас төсөв нэмэгдэх оруулсан байгаа. Энэ дээр одоо нэмэгдснээрээ ямар давуу талууд гарах дээр бидний бас энэ 03 дугаар тогтоол дээр бас энэ өртгийн жинг бас нэмж тооцож ялангуяа энэ цалингийн сүр доод шатлыг тогтоож өгөх юм бол бас энэ цаашаа өшөө нэмэгдэх юм. Тэн дээр 20% нэмэгдэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа.
Энэ тооцооллыг хийсэн үндсэн дээр ингэж яриад байгаа бид нар. За тэр та анхан шатны тусламж үйлчлэгэн дээр нэг иргэний санхүүжилтийг бид нар 19 онд нэг дахин нэмсэн. 15,000 байсныг 30,000 болгосон байгаа. За ингээд дээрэс нь дөрвөн төрлийн тусламж үйлчлэгэн дээр бол анхан шатны тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд маань гүйцэтгэлээр санхүүжилт авах бүрэн боломжтой. Харамсалтай нь хамгийн гол нь энэ гүйцэтгэлийн юм маань бас тэтгэлэг хангалтгүй байна. Энэ дөрвөн төрлийн тусламж үйлчлэгээ үзүүлэхэд бас тодорхой хэмжээний хүний нөөц, тоног төхөөрөмжийн бас дутагдaltaй талууд байгаа. Энэ дээр бид нар бас Эрүүл мэндийн яамны зүгээс тооцтой бас энэ ялангуяа анхан шатны тусламж үйлчлэгээ сумын эрүүл мэндийн төвдөө чадхжуулах. За ялангуяа энэ дэд үтцийг бүрдүүлэхэд бол онцгой анхаарч ажиллаж байгаа. Энэ дээр бас ингээд цаашдаа ажлууд хийгдэж явж байгаа. Нара сангийн сайдын яриад байгаа нэг зүйлтэй бол санал нэг байгаа. Бид нар сая шинэл чалгалтын ажиллах гэж явж хат эрүүл мэндийн салбарт бол мөнгө маш их орсон харагдсан. Одоо жишээл 2 дугаар эмнэлэгт 2020 онд 9 тэрбумын гүйцэд санхүүжилт эрүүл мэндийн даатгалын сангаас ордог гэсэн бол сая 16 тэрбум болоод 2 дахин нэмэгдсэн байгаа. Эрүүл мэндийн даатгалын санхүүжилт. А гэтэл энэ нөгөө нэг нэмэгдсэн санхүүжилт нь цалин өсөлтөнд очиагүй, эмнэлэг эмчийн ахуй орчноор сайжруулахт яваагүй, харин дунд нь эм тариа тоног төхөөрөмжийн бизнес болоод даабл нуглаад явцсан тохиолдлууд их гарсан бид нар дээр. Жишээ нь шиприц одоо тэр нэг мис цас хийдэг юм гэхэд уг нь өртөх нь орж ирэхдээ 800-аас 1000 долларын хилээр орж ирдэг юмыг 7 саяар тэнд шахсан. Эрүүл мэндийн даатгалаас болохоор 5 саяар нь энийг санхүүжилт нь орж ирдэг гэд ийм жишээнүүд очисон бүх газар яригдсан. Тэгэхээр одоо энд хяналтын механизм байхгүй байгаа гэдэг сангийн яам ер нь их хурлч гсэн анхаарч энэ оруулсан санхүүжилт цалинтай очдог эмнэлэг эмчийнхээ тэр их хэсэнд нь очдог байхгүй бол энэ бол ингээл өгөөл өгдөг уугаал өгдөг харин нэг хэсэг хүнийг дунд нь баяжуулаад буруу мөнгөний урсгалыг буруу замаар оруулаад байгаа юм бол яг харагдсан шүү. Энэ бол үнэн шүү. За хин за чин зэрэг гүшин тэгвэл ийм штэ жохоо сайда эрүүлмийн тоо хуулиар чинь нийтийг хамарсан одоо халдвар төвчин одоо гарсан тохиолдсон гарч байгаа бол төр одоо энэ санхүүжилтийг төсвөөс төр одоо 100% хариуснаас эрүүлмийн тоо хуультай. Тэгэхээр та нар нөгөө төсвийн тодтоглоор эрүүлмийн тодтоглоор энийг та нар эрүүлмийн тоо хуулиас төр хариуцахгүйгээр эрүүлмийн даатгалын үйлдэлд өөрчлөлтруулад тэр ковидын зардлыг 2 сая төсвийг нь баталж 2 сая хамтарсан тушаалаар энэ одоо ковидын зардлыг гаргахар хийдсэн юм а. Одоо ковидын хуульчин зогсчихлоор эрүүл мэндийн тухайн хуулийнхаа хуулиараа та тэр ковидын энэ чинь цар тахал шүү нийтиг хамарсан юм шиг. Энийг энэ төр хариуцах юм уу гэж би асуугаад байгаа юм. Хоёр дахь нь инкол сайда гүйцэтгэл сангуулж болно уу? Гарааны ижил нөхцөл байдал байхгүй байна. Боловсон хүчин алга, тоног төхөөрөмж алга. Тийм учраас наадах чинь орон нутгад явахгүй байна. Клиник эмнэлгүүдээ за тодорхой хариулт өгье. Жавхлан сайдын чин зөрг гүшүүний асууад байгаа юм нь энэ юм лээ шүү дээ. Нэг нь 03 дугаар тогтоол гээд зарим газар нь үйлчлээ, зарим газар нь сангийн сайд, эрүүл мэндийн сайдын тусламж үйлчлэгээний тухай хуулийн дагуу үйлчлээд гээд ингээд тэгш бус. Заримд нь тэр 2 сайдын тушаалаар үйлчлээ, заримд нь 03 дугаар тогтоол үйлчлээд ингэж болохгүй шүү дээ. Нэг л дүрм энд үйлчлэх ёстой гэд яриад байгаа байхгүй. Тэгээ ковид дээрэс нь ковидын хувь. Тэгэхээр энийг л чин зөрг гүшүү асуугаад байгаа шиг байна. За 6 дугаар микрофон. Энх бол цай. За чин зөрг гүшүүний асуултанд хариулъя. Энэ ковидын тусламж үйлчлэгээний тариф ялчгүй эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр байдаг. Олон нийтийг хамарсан цар тахал байх юм бол улс онцлогоо эмчилгээний зардлыг даана гэж үздэг. Энэ утгаараа эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс ковидын юу 07 гэж онш байгаа. Энэ дээр тариф нь 4 сая 300 гэж батлагдсан. Нэг сарын 22-ны өдөр гарсан тогтоол байгаа. За гэхдээ даатгалын сан маань өөрөө бас 3.2% бол улсын төсвөөс бүрдүүлдэг байгаа. Тийм учраас бид нэр 2 сайдын тушаалаар ялангуяа энэ үйлдэлийн юмнуудыг бол бүгдийг нь ялангуяа эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин урамшуулал дээрээс нь одоо иргэндээ энэ санхүүжилт маань очих үднээс энэ 2 сайдын тушаал гарч одоо энэ ангиллуудыг бол өвчтний зэрэглэлээр нь тогтоож өгч тарифчулсан байгаа. Одоо ч гэсэн яг энэ тарифараа энэ эрүүл мэндийн байгууллагууд маань одоо ковидын тусламж
Энийгээ цэгцлэх ёстой байлаа шүү. Аль нэг нь одоо нэг сангийн амныхын ч хилээд байлаа шүү. Аль нэг. Тэгэхгүй бол ингээд зарим газар нь 2 сайдах гээд санхүүжилт явуулдаг, зарим газар нь 03 дугаар тогтоолоор гээд явуулдаг. Хинт нь хаана яаж үйлчлээд байгааг тодорхойгүй. Тэгээ мөнгө хоёр замаар буруу урсаад байгаа зүйл байлаа шүү. Бид нар энэ дээр хариуцлага ярина шүү гэж хэлээд байгаа шүү. За ариун цайсаа танд тэр сая ажилгүй орхийн орлого буурсан, ажилгүй 20% та байгаад байх тэтгэвэр тэтгэм цалин хөлс нэмэгтэр та юу хийгээд байна гэж асуусан. Эндээ хариулт өгнө. 3 дугаар микрофон. Чөлөөт гишүүн болон оюун чимэг даргын асуултанд 1 минутанд багтааж одоо хариулъя. За 2020 оны 4 сараас эхлэн засгийн газрын зүгээс ард иргэдийн арлагыг өрхийн орлогыг хамгаалах чиглэлд маш олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За үүн дотор бол 1-дүгээрт хүүхдийн мөнгийг 5 дахин нэмэгдүүлсэн дүнгээр олгож эхэлсэн байна. За нийгмийн даатгалын шимтгэл чөлөөлөлт, за мөн ажилгүй дэлд өртөх эрсдэлтэй байгаа хүмүүстэр бол нэмэгдлээдүүнийг үзүүлсэн. За зээлийг бол мөн тэгэлсэн байгаа. Зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөгийн тэтгэмжийг үзүүлсэн. За суур зардлууд бол өрхийн одоо цахилгаан төлбөрийг бол бас чөлөөлсөн ийм одоо олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За засгийн газрын зүгээс 22 оныг бол цалин тэтгэр тэтгэмжийг 21 оны төвшөнд эхний ээлжиндээ хадгална гэдэг агуулгыг оруулж ирсэн. За энэ дотор бол эхний ээлжинд бид энэ нийгмийн суур үйлчилгээ үзүүлж байгаа салбаруудын тогтолцооны шинжилгээг хийнэ. Илүүтэй одоо оронтойг одоо багасгах. Арин зэ сайдасаа Чинзориг гэж ингэж асуугаад байна л да. Одоо нэг хүүхдийн мөнгийг сонголтоор өгдөг болоод ирээдүйн өв сангийн 2022 оны хувьд өөрчлөлт ороод ингэ явж байна. Тэгэхээр хүүхдийн мөнгө гол өрхийн орлого болж ирсэн. Одоо харин энэ зөвлөд өөрчлөлт орж ин иргэдтэй яаж энэ асуудал 22 онд төсөвт иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх төр цалин хөлсийг нэмэгдүүлэх төр тэтгэврийг нэмэх тал дээр яаж хандах юм бэ гэж та асуугаад байна гэж Чинзориг шүү тэгээд байна л да. Тэнд хариултаа тавьчихо. 3 дугаар микрофон. За. Төр өөрөө эхний ээлжиндээ хэмнэлтийн гормоо үргэлжлүүлнэ. Санхүүжилтийн тогтолцоонууд жишээлбэл боловсрол, соёл, спортын салбарт бол шинжилгээ хийгээд эрүүл мэндийн салбарын шинжилгээг үргэлжлүүлээд энэ тогтолцооны шинжилгээ хийнэ гэдгийг бол хэвээр нь хадгалж байна. За ингэснээр орон зай гарах гармагцаа засгийн газрын зүгээс тэтгэр одоо цалин хөлс нэмэгдүүлэх одоо тэр боломжууд нь юу байна уу? Эхний одоо төрийн албаны одоо энэ шинжилгээ бол эхлээд нь хийнэ. Хүүхдийн мөнгөний хувьд бол ирээдүйн өв сан 2022 оны хувьд 7 сар хүртэл бол 100 сая төгрөгөөр яг тухайлсан одоо зорилттой бүлгийн иргэд авах нь бол нээлттэй байгаа. 22 оны сүүлийн хагас жилдээ бол 50 сая төгрөгийг одоо авах эрх нь бол хэвээрээ нээлттэй байгаа гэдгийг бас онцлон хэлье. Баярлалаа. За, Жохлон сайд. Жохлон сайд микрофоныг өгөөрэй. За би ч зөв гүшний асуултыг ойлгоод байна. Тэгвэл ойлгуулахар хариулж чадахгүй юм болоо да. Ийм байгаа шүү дээ. Тэр тариф чинь бол ковидын үеийг ерөөс үнэлж гараагүй. Яг эрүүлмийн хөлөл үнэлж гарсан ба. Тэгэд төрөөс харуулсах ёстой тэр зардлыг чинь оронд эрүүлмийн сайд өөрийнхөө багц дээр байгаа оногдж байгаа зардал татаасаа тэр чигээр нь эрүүлмийн даатгалын санд өгч. Одоо сайдын хувьд өөрөө эрүүлэн даатгалын сангаас тусдаа энэ хүнд таны ярьж байгаа тэр төрөөс даах ёстой зардлыг санхүүжүүлэх төсөв гэж тавигдахгүй. Тэрийгэ шууд татаас хэлбэрээр сан руу оруулчихж байгаа. Ингээс сангаасаа нөгөө ковидын биш яг эрүүлэн тухай хуулиар батлагдсан тарифынхаа дагуу санхүүжилтэд эмгэрүүг өгөөд явна. Энэ нь өөрөө яг эрүүлэн салбарт хийж байгаа шинжилгээний хүрээнд хийгдсэн одоо бүх өөрчлөлтүүд дээр зохицуулагдаад ингээд явж байгаа зүйлээ л гэж би хэлмээр байна. За энийг эрүүлэн сайд нэмж хариулах зүйл бол нэмж хариулах. За тэр түрүүн бас жинхэнэ сайдын асуултанд эрүүлэн яамнаас дутуу хариулт явуучих юм. Тэгээд эмдүүцтэй холбоотой асуудал. Тэгээд тогтолцооны сангийн тогтолцоон дээр чөлөөт үлдэгдлийг гэж асуусан шүү дээ. Ер нь цаашдаа эрүүлэн даатгалын санг ер нь жилдээ тэг үлдэгдэлтэй гараад явдаг ийм санг гэж бид хуульч хэлсэн шүү дээ. Нэгэн даатгалын сангийн тогтолцооноос ч огт өөр хуримтлагддаг чөлөөт үлдэгдэл ер нь байх ёсгүй. Чөлөөт үлдэгдэлтэй гараад тэрийгэ банкнд аваад чийгээд хүү авах гээд нэг ийм юм бодоод ингээд хуучин юмуд нь ингээд яваад идэв. Энэс одоо болж байгаа үст. Одоо тийм байх ёсгүй байхгүй. Одоо чөлөөт үлдэгдэлтэй яваад байгаа. Одоо тань дээр бол энэ
төсөв 1.4 их найд. За дээрэс нь гадаад зөвлөлдөөр 141.44-ний санхүүжилтүүд байв явж байгаа. За дээрэс нь чөлөөт үлдэгдлийг баран 400 гаруй төрөм дүрг бас байж байгаа. Ийм үлдэгдлүүд цаашдаа байх ёсгүй энэ салбар дээр. Үгүй ээ 1.4 их найд төрийн жишээ нь эрх чилийн энэ орлого дотор чинь иргэдээс авж байгаа орлого чинь дөнгөж 500 төрөмч хүрэхгүй байгаа шүү. 900 бараг 870 төрөм дүргийн энэ санхүүжилт чинь төрөөс шууд төсөв санхүүжилт болгож татаас болгож хийж байгаа. Өмнө нь бол тэр санхүүжилтууд чинь сайдынх нь өөрийнх нь дурсах зардал багцд байдгүй юм бол тэр нь бүгд сан руу ороод явж байгаа байхгүй юу? Тэр чинь харин бүгдээрээ эрүүл мэндийн даатгалын сандаа ингээд ордог болсон шүү дээ. Одоо сайдынхын хувьд бол урсгал зардал гэдэг тусдаа багц байхгүй байгаа. За эмдүүцийн дарга эрүүл мэндийн сайд бас нэмээд хариулах зүйлийг хэлээрэй. Сангийн сайд бол нөгөө нэг санхүүжилт талаас нь яг хилээд л та. Гэхдээ биднэрт эмдүүцийн сая 21 оны тайлан өгөхөд сангийн яамнаас сүүлийн 2 жил дараалаад дутуу тооцсноос болоод 210 тэрбум төгрөгийн авлагатай бид алдагдлалд ороод одоо 9 10 11 12 сард бараг санхүүж гүйцэтгэлийн санхүүжлэлд тавих сан мөнгөгүй болчиход байна гэж биднэрт ажлын хэсэгч эрүүл мэндийн яамч хилээд байгаа шүү. За энэ хамгаалалтын сайд Чинзориг гишүүнэ, сухан сууж ямар байх юм. Яг энэ гишүүдийн анхааруулаад байгаа бол зүйл бас их үндсэлтэй. Бид нар бас энэ яг 22 оны улсын төсвөөс ингээд хэрэгжүүлээд эхлэхээр яг нүрд дүнд суурилсан санхүүжилтийг бүтэн хэрэгжүүлээд эхлэхээр гарч болох эрсдлүүд байхул гэдэг зүйлийг л анхааруулаад байгаа байхгүй юу. Энэ бол бас үндсэлтэй. Бид нар ч гэсэн яг энэ ийм бодиттой эрсдэл гарахыг бас тооцох ёстой гэж ойлгож. Одоо жишээ нь сая Чинзориг гишүүн гараа явчлаа л да. Чинзориг гишүүн шин эрүүл мэндийгч яриад боловсралтгч яриад боловсрал нь яг одоо үр дүнд суурилсан шууд санхүүжилтийн тогтолцоо руу одоо орчиход жишээ нь сургалтын тоног төхөөрөмж юм уу та сургуулиуд сургалт нөгөө байгалийн ухааны лаборатори компьютерийн лаборатори гэдэг ч юм уу ийм жижиг хөдөөгийн одоо хүүхэд багтаа сургуулиуд дээр нөгөө хувьсах зардлын шинжилэл хийгээд тэгээ тэр нь ингээд үр дүнгээр нь санхүүжилтэд эхлэнэ гэвэл нөгөө гарааны ижил төгс бас нөхцөл байгаа учраас эндээс тодорхой үр дүн тооцох бас хэцүү шүү гэсэн нэг ийм зүйл анхааруулдаг юм. Энэ бас үнний хөвтэй. А гэхдээ яг боловсролын салбарт бол үр дүн тооцох өөр аргачлал нь акц төвчлийн үнэлгээ гэж байгаа хгүй. Акц төвчлийн үнэлгээ. Бид нар өнгөрсөн жил одоо шинэ 22 оны шинэ хичээлийн жил эхлэхэд яг гарааны одоо оншилгоо хийгдээд тэгээд ямар асуудлууд байсан тэрийгэ дараагийн хичээлийн шинэ жил тэрийгэ одоо ажлаа сайжруулж чадсан уу гэдэг энэ үнэлгээгээр л бид нар үнэлэх юм. Тэрнээс биш сургууль хооронд нь үнэлээд хүүхд хооронд нь үнэлээд багш нарын хооронд нь үнэлээд ингээй явчихгүй нэг юм асуудал байна. Хоёрдугаарт бол энэ санхүүжилтийн тогтолцоо нь өөрөө одоо хоёр санхүүжилт дээр тогтмол санхүүжилт, нормтив санхүүжилт гэж явж байгаа. Нормтив санхүүжилтийн хамгийн гол хэсэг нь бол нэг хүүхдийг сурах ховьсах зардал байгаа хгүй. А тэгэл ховьсах зардлаараа бид нар санхүүжүүлээд явахдаа нөгөө сургуулийн хэв шинжээ дахиад тодорхойлъё. А сургуулийн хэв шинж дээр үндэслэж бид нар ачаалал ихтэй сургууль, ачаалал багтаа сургууль. За хамгийн гол асуудал бол нөгөө анги дүүргэлт нэг багшд ирж байгаа хүүхдүүдийн доо ачаалал гэдэг ихэмжлэнгээр ингээд бид нарт одоо яг бодитоор үнэлэх тооцох ийм нөхцлүүд үүснэ. Тийм учраас анхааруулж байгаа эрсдлүүд, анхааруулж байгаа сануудыг бид нар хүлээж авах хэрэгтэй. А хамгийн гол нь энэ эрсдлээ бид нар зөв удирдах нь л их чухал юм байна л гэж хараад байгаа. За баярлалаа. Чохлон сайда энэ нөгөө Чинзориг гишүүний хийсэн ирээд байгаа энэ Фумон Фоминет гэд судалгааны байгууллагуудаас хийсэн юм дээр төрөн бас гишүүд асуугаад ирсэн байхгүй юу? Жишээлбэл орлогын 11.2 хувийг бүрдүүлэгч төрийн шимтгэлийг нь хариуцах даатгуулагчид сангийн зардлын санхүүжилтийн 58.4 хувийг хүртсэн байхад орлогын 80.5 хувийг бүрдүүлсэн хүмүүс одоо иргэд маань нөгөө өндөр шимтгэл энэ төр төлж байгаа энэ бүрдүүлсэн ажил эрхлэгч даатгуулагчид сангийн зарцуулсан нийт зардлын дөнгөж 14 хүрэхтэй хувийг бүрдүүлсэн одоо хүртсэн байна гэдэг сулгаа ингээ гаргачаад байгаа учраас тийм учраас бид энэ дээр энэ анхаарч хандуулах бол эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилт дээр хяналт байхгүй нь эсвэл энэ нөгөө нэг олгож байгаа санхүүжилт ингээд шударга бос яваад байна гэдэг энэ хяналтаарч гараад байгаа байхгүй. Ингээд гишүүд ажлын хэсэг амьдрал дээр очиод тулгарсан асуудлуудыг л энэ гишүүд яриад байгаа болохоос биш өөрөстэй зүгээр нэг амны фин юмгаар яриаггүй л дээ. Яриаг байга шүү. За, туван гишүү. За.